Анх удаага спортын хүн өрөх гэж байна. Ямар ч гэсэн өрөөдөө байж байгаа уулзъя. Хамгийн гол нь сонирхолтой гэвэл энэ хүн нэвтрүүлэгт урилгаар орохо мэдээгүй. А би өөрөө энэ залуу дөрөв урилгын зочин байх хэвээр болов. Бас ингээд өсөж яваа залуу ирээдүйтэй юм. Спортын тамирчин гэдэг утгаар нь бас юм юмыг амжуулж байгаа залуу хүн гэдэг утгаар нь урих гад хөдөлгөөн хийрсэн байна. Тийм үү? За за. Ажиллах өрөөр орох гэсэн дэж явчихлаа. Ер нь хичээл хэр шахуу байдгийг, оюутнуудтай ажиллахад ямар байна? За манайх Монголын боловсролын их сургуулийн багшлт, Монголын багшлт гэдэг одоо төрийн ганц сургууль. Тэгээд энд багших одоо өөрөө багш тэгээд шавэн байл, шамнараа мэлдээд одоо багшлах юм. Одоо гараагийн 50-аад одоо ийм сайхан ажиллах лээ гэдэгтэй. Ямар ямар хичээлүүд авах вэ? Би жодог хичээлээс гадна сэтгэхийн бүхэн төрлийн хичээл, за мөн одоо мэрэгжлийн ангид одоо мэрэгжлийн дидактик хичээлүүд юм байна. Багшлахад сайхан бас хэцүү нь байх уу? Аа багшлахад сурхаас хэцүү. Багшлах нь тэгэхээр одоо ингээд сайхан цагаахан ажил юм болов гэж бодож байт юм да. Хэдэн жил багшлж байна? Би багш 2000 сургууль 2002 онд төгсөөд тэрнээс хойш одоо 11 жил багшлж байна. Тэгээд тамичны ажлаар багш ажиллалээгээд одоо 3-р сургууль төгсөн сургуультай яг одоо 3-р хичээлээ ажиллаж байна да. За танай телевизийн хамт олон дүүний өмнө баяр хүргэе. Одоо спорт орн дээр амжилт гаргаж байгаа Монгол улс спортыг хөгжүүлэхийн төлөө хүчин зүтгэж яваа энэ сайхан залуу улсуудын тухай нэвтрүүлэг хийж чадсан баяртай байна. Тэгээ Монгол улс сүүлийн үед орчин үеийн янз бүрийн спортын төрлүүд хөгжиж байгаагийн дотор бүхий спортын төрлүүд маш олон янз зэрэг хөгжиж байна. Одоо тэр жижиг цуу шүү юу хүлээ тийм ээ. Энэ бүх спортыг хөгжүүлэхэд манай болд эрдэнэ өгсөд маш их хүчин зүтгэж байгаа. Ялангуяа жижиг цуугийн спортыг Монголд хөгжүүлэх энэ талаар тэм дэлхийн одоо томоохон тэмцээн уралдаанд Монголын тамирчдыг бэлтгэж оролцуулах зэрэг ийм үйл ажиллагаанд бол одоо сүүлийн 4-5 жил бол маш их хэтгтэй оролцод дэлхийн авраг төрүүллээ. Энэ бол одоо тухайн хүний өөрийнх нь ажилсаг шин чанар бас Монгол оронд спортын төрлийг хөгжүүлэхийн төлөө зүтгэж байгаа Монголын спортод хувь нэмрээ оруулж байгаа тодорхой нэг илэрлэл гэж үл ингэж бодчих. Цааш нь бол тэртнийг бид нэг бас улам цааш нь хөгжүүлэх одоо боловсролын зэрэг цолыг ахиулах талаар бол бас хамтран дэмжиж тусалж ажилладаг ийм л хамт олон хүн дотор сууж байна. За баярлалаа.